Энэ Шээснийг хүрч байгаа паб шүү дээ. Тий. Массаж хийж гэсэн чинь шээсэнгүй сайн яагаад? Мэдэхгүй л дээ. Өө энэ буруугаар болчихсон юм. Юу юу аасаа аваач буцалгаж явах уу? Үгүй ээ. А? Яах? Үгүй. Бажа өгсөн. Бажийн найз нар их тус болд юм аа. Бажи жоохон жоохон тус хүргээд байдаг. Тэрний хариу нэрээ л энэ хүн ядарч юм аа. Тийм 300 төлж ээж л. За яах вэ? Одоо боломжтой. Мам. Чи одоо хоолнд дургүй. Хуушуур байдаг төмөр тагтаа юу вэ? За чи ямар хот идэв? Тэр дотор үргэлж хуушуур байна гэж боддог юм уу? Аль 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 гэж сургуулиуд нэгч. Мам юу? Аа, юм уухгүй гинэ. Наад чи амт нь эвгүй байх шиг. Амт нь эвгүй байх шиг байна. Эсгэн юм байна уу? Тий. Харахтаа зөв өндөгтэй юм шиг. Би ингээд үг. Эмээдээ өгч. Ингээд үг. Би хүсэж ярих гал. Маа наа. Мууд хоолоо мөн. Д. B E E D D R. Гоё гоё амттай юм. Тэгээ ааваа заагаад ирсэн чинь ердөө аав гэж хэлэхгүй. G D. Арстай чацархантай. Тэ? Нэг том өмсгөл ном үзээд яхан даа. Номны үсэг хараад. Тэгж л байдаг шүү дээ миний хүч. За шинэ он гараад та нараас баяжнаа та нар. Миний хүү гахайны баг таарсан байлээ. <laughs> Гоё. Гахай чинь өөхтэй, тостой, үстэй, сүүтэй, төлтэй. 8 9 12 зурж гардаг шүү дээ. Хөөрхөн зулзага биш нохой шиг яг торой гэдэг. Нүр хошин шогийн залууд ахаа муурын зулзагыг юу гэдэг гэсэн. Муужгай гэдгийг гэсэн. Өө тэмээний зулзагыг тээжгээ үхрийн зулзагыг үүжгээ гэдэг шиг юм болж шүү дээ би. Миний хүү юм нарийн боовд гуама дуртай ш. Тий. Энд унт гэсэн чинь унтахгүй гэж байгаад байсан байгаад байсан байгаад байсан. Тэгээд тэр газар юм дэвссэн байсан тэн дээр 4:30 гээд өнгөрөөд очлоо. Тэгээд дэс аваад тавьчихсан. Юу хөл нь дулаахан байлээ сайхан. Хөл нь хөрөөд хор би айгаад ирсэн. Одоо яана гэж бодод. Шимбо A B C. А A B C D. Мэн мэн ма. Аав нь аав нь аав нь. Аав ээжигээ заагаад чи ердөө ирэхгүй шүү. Өөдөөс үсэг заагаад. C E Я гэж заагаад B E E B B B E A I A O A M M U M. Үсэг яриад байна. Нэг одоо ингэж хэлж орчлоо. Энэ одоо үеийнхээ дотор байна уу? Тий. Тэгэхээр дандаа нэг сайн ярихгүй улсууд байгаа хэл та. Тийм баг. Тий. Тэрнээс зүгээр том жижигтэйгээ хөдөө шиг холилдоод орчихдог дараа хэлд орчдөг. За энэ задчиж гаргаж ирж хараа. Хөөх одоо боли орлого болчих байх. Одоо ахиж идэхгүй шүү. Одоо бол мэд үү? Одоо манай байхгүй. Хойшоо хайрч ид. Өөр байхгүй байхгүй. Болоо. Идэхгүй. Идэж чадахгүй шүү дээ. Сэтгэл нь чадахгүй. За за за. Хуулцсан гэж байхгүй. Зүгээр чи зүгээр аваад яваа. Тэр үү? Гэртээ очиж ид мэдүү. Одоо болоо. А? Одоо болоо. Үгүй энийг аваач идэв Үгүй үгүй нэмээ наадах өөрөө ид. байгаа юм. Байгаа. За ажил энэ яаж байгаа юм? Хөө. Ана шөнгөө. Яаж байгаа юм? Баба юу? Оо баба юу? Баасаа баба их айгуу том баас. Тийм үү. Энэ яаж Гошрон дээр суулгахгүй маа. Шокон дээр суулгахдаггүй юм биш. Памперсыг л өмсүүлчихээд тах шиг чинь. Памперсыг хийж үү? Тий. За за яах. Тэгтээ тэр юм юм ойлгодог болчихсон. За миний хүү энэ дээр баас гэсэн бүтээл ба. А. Мөн үү? Баба. No. Энэ одоо идэвэл яах вэ? Хэрэггүй хэрэггүй. Бол. Хотлог болчих гэж бодох юм. Идэх юм бол онтон шүү дээ. Тий. Би айд. Чи чи энэс нэг идэ. Тэр дээр багтаа. Их шоколадтай юм хийдгээс чи яаж магадгүй шүү дээ. Чадвар юм байна. Тий. Энэ бол сайн идэдэг. Зудаа махтай хийж өгөөд чи махыг гаргаж хаяад байна. Ямар гоё боорсон моорсон байхгүй болохоор нэг уушиг шиг юм заваа юм хийж авах юм дөө. Наад чи боорцог идэхгүй, боов боорцог идэхгүй. Идэхгүй. Тий. Би идэж чаддаггүй. Нэг мэт гатаа тэгэл хаяж болохгүй байж. Тэгвэл эртээр Эрдэнэ хоёр ирээд та асуугаар яадаг юм гэж. За. Тэгэхээр явсан бодоод байлаа. Намайг улам доошоо оруулах гэдэг маань авнаа ямар ч байсан гэж бодож. А Тэр чи яг л санаандгүй л хэлсэн байх л даа миний хүн. Маш муу санаж болохгүй. Энэ хорвоо ертөнцийн муу хүн гэж байдаггүй гэж байгаа шүү дээ, Баяраа. За. Муу юм хийдэг хүн л байдаг гэж байгаа. Аа. За, баярлалаа. Муу хүн байхгүй, муу юм хийдэг хүн л байдаг. Ой, ой, тойроо. Шүү дээ. Солонгос кино гарч. Ямар их иддэг юм. Надад зүгээр дуртай л юм. Наад хийсэн чадвар юм. Яг чадахаа мэдэж болоо тий. Тэ. Аа, манай өрөөд орж чадахаа мэдэхгүй хөөхт гэсэн. Дантуга дорж гэж айлаас өргөж авсан доор их чой. Аа. Тэгсэн чинь өрөөд орж их баацсан. Хөөх, миний дүү яасан их баагаа вэ? Өнөө өргөж авсан аав. Миний дүү гэ. Их жоо юу ч хэлэхгүй. Шидэ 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 гэж хараж аваад. Их сайн хүн байсан да. 94 хүрээд явчихсан шүү дээ. Тийм үү. Лот хүн байсан. Чи ямар их иддэг юм бэ? Өө чи арав төгсөөд хувцас байдгүй юу, хамгийн том ах нь костюм өгнө гэж хэлсэн гэлээ, хуучин костюм. За. Өгөх байх гэсэн чи өгдөггүй гэнэ. Тэгэхээр Долооны худаг гэж худаг байдаг 80 худаг сумын хойно. Аа. Тэр малаа осолж ирсэн чи за сайн байна уу залуу гэж арав төгсчөөд байж конкурст хотод ирж өгдөг. За гэсэн чи за нэг хоёр гурван хонь зарчих та залуу гэсэн гэнэ. За. Тэгэхээр хоёр гурван хонь зараад тэр үед аягүй гоё орос костюм илүү байсан. 5 сар тэр ноосон даавуу костюм хором байдаг юу сорочек запонктай. Аа. Тийм юм өмсөд ирсэн байсан, надад ярьж би өөрөө хувцаслаад ирлээ. Яаж хувцаслав гэсэн. Долооны худаг дээр хонь усалж ирсэн чинь хотын хэдэн ус ирээд юу яа Аа. Аа, нөгөө авах гэж. Тийм, миний карманаас эмээгээр авахуулах гээд. Тэр яаж байгаа юм бэ? Миний гоо одоо том боллоо. Нөгөө боогоо минь халагдаж ирсэн үү? Мэдэхгүй. Ирсэн ба. Тийм байх. Аа, яг тэр сайл явж юм. Болоод явчих. Эрүүл байвал бүх юм болоо. Хэн цагаан сараар хэн би очиод байж ирсэн чинь ойлоогүй л орж ирээд 50 төгрөг бурхных нь эндээс аваа цогцроо явчихсан. Араас нь бүүгээд байж авч байж үлээ. Одоо яах вэ гэнэ 50 цаас л аваа. Өвсөө өгөхгүй болохоор тэгээд хүүхэд авах шүү. Байгаа юм уу? Үгүй энэ чамдаа өнөөдөр чинь ноцолваа. Айгүй хүндтэй. Аа. Би муусай юм чи хэцүү байхгүй. Тэс ямар бяртай юм оосроос чангараад нааш чирээ дээр гардаг хүчээ. Энэ чамдаа их ноцолцоо. Эрэгчийг өмнө нь нэрээр нь дууддаг байсан ч одоо хүндэтгэлтэйгээр эгч ээ гэж дуудах хэрэгтэй. Эгч биш шүү. Чи яагаад тийм дургүй байдгийг мэдэхгүй ч. Надад бол шинэ бэр маань ухаантай санагдсан. Нэг гэр бүл болохоор нэг гэрт амьдрах гэж байгаа нь талархууштай.